хүүхдийн намаас ямар чухал шийдвэрүүдийг хүлээх вэ? Нийгмийн бодлогын салбарт хүүхдийн мөнгийг хүүхэд бүрт ялгарлуугаар олгож 3 ба түүнээс дээш хүүхэд төрүүлсэн ээжүүдийн нийгмийн халамжийг сайжруулж цалин дээр ээж хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Мөн төлбөрийн дарамтгүй оюутан хөтөлбөрийг хэрэгжүүлж үндэсний тэтгэлэг 70,200 төгрөгийг оюутан бүрт олгоно гэж. Цалин тэтгэр төлөмжийг үе шаттай нэмэгдүүлж шинээр сургууль цэцэрлэгийг барьж 3 ээлжээр хичээлдэх сургуулиудыг байхгүй болгоно гэж. Эдийн засгийн салбарт эдийн засгийн хямралыг даван туулах мэрэгжлийн засгийн газар байгуулж давхар дээлээс татгалзна. Мөн өндөр хүүтэй зээлээс татгалзаж зээлийн хүү бууруулж цахилгаан дулааны үнийг нэмэхгүй гэж. За мөн эргэн бүрт эзэмшиж байгаа 1072 ширхэг хувьцааг үн цэнтэй болгоно гэж амлаж. За харин байгаль орчин ногоон хөгжлийн салбарт 4 жил 4 сая жуулчин Монгол улсад зочлуулж атрийн 3 дугаар айнаа үргэлжлүүлж газар тариалангийн үйлдвэрлэлийг 4 дахин нэмэгдүүлнэ гэж. За харин засаглалын бодлогоо хэрэгжүүлэхдээ хариуцлагатай төрийг бий болгохын тулд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ард түмнээс асууж шийдвэрлэн мөн шийдвэр гаргах төвшөнд эмгтээчүүдийн оролцоог нэмэгдүүлнэ. За мөн төрийн албыг төрлийн албанаас ангижруулна гэж. За нийслэлийн хөшлийн бодлогоо хэрэгжүүлэхдээ Улаанбаатар хотын бүсчлэлийн хуулийг батлуулж хэрэгжүүлж агаар цэвэрхэн амьдрахад таатай үйлчлэгээ шуурхаа аз жаргалтай хот болгоно хэмээн мөрийн хөтөлбөртөө тусгаж. За үнэмлэхүй ялалтыг байгуулж засгийн газрыг дангаараа байгуулах хэрэгтэй болсон Монгол Ардын намын эх 4 жилийн мөрийн хөтөлбөрийг харахад халамжийг амласан нийгмийн чанартай амлалтуудыг өгсөн байх юм а. Ард түмний хувьд өөрсдөө үйлдвэрлэж бий болгоулгүйгээр халамжинд найдсан сонголтыг хийсэн гэж харж болохоор байгаа юм а.